За hello guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр гарчигнаас уншсан байх нөгөө нэг Roblox-ийн хөл бөмбөг одоо Build a Soccer Team гэдэг тоглоомыг тоглох болно. За. За одоо харж байгаачлан тоглоомд бол ороод ирсэн байна. За. Одоо ингээд шууд ингээд ролдоод дэлхийн аваргын одоо он өдрөөр нь одоо ингээд дөрвөн тоглогчоос ингээд сонгоо явах юм билээ. За restart хийгээд гайгүй тоглогч гарч иртэл нь хүлээ. Энэ аймар TikToker оо Кака гараад ирлээ. Энэ нөө TikToker аймар од болоод байсан. Тэгэхээр нь би тоглож үзье гэж одоо тэгээ бичлэг хийж байна. Пүү, 2022 оны Францаас гэсэн чинь Мбаппе 97 over. Йоо. Та нар FIFA карт гэж мэдэх байх, ихэнх нь мэдэхгүй л хэл та. Одоо хөл бөмбөгийн хүмүүсүүдийг одоо ингээд картлж гаргаж одоо ингээд аймараар нь ингэж гаргаж ирдэг гэсэн. За хэдүүлээ бас Пирло, Мбаппе 97 over ч бас аймар илүү дээ тий. Юу, Кристиано Роналдо 2018 2010 оны World Cup-д орсон Кристиано Роналдо. 2022 оны Аргентинаас Месси гарч ирэх байх шүү бараг. Месси what the Месси гарч иртэл дарчи. Месси вэ нү? Хүү, Месси. За сүүлийн даралт. 2022 оны Месси нэлээ аймар гарч ирэх байх. Йоо, Месси за одоо жинх сүүлийнх. Месси гараад ирчихээ what? Йоо, бүр бүтэн scam дуучлаа ёо. За арай арай. Йоо, reroll хийхээс. 2018 оны Франц Гризман. А за би Гризман SD дээр Кантег авлаа. Канте зүгээр байх. Гризман хэр RV дээр нэг гайгүй тавихгүй бол. Аа за reroll хийчих юм уу? Reroll. За энэ LB дээр тавьчих. Одоо дундаж over нь 92 over тэй нийлүүлэнгийнх нь. За энэ дээр reroll хийчих да. Поланд үн чи Поланд болсон сте 2022 Левандовски болж ин гоё явж ин да. За Германы 2010 оны World Cup-ын тоглогч Невер муу за 88 over-ын RB-г авч. 2022 он England гоё хүн байхгүй юу? За энэ чи Суарез аа даанч фил дүүрц байна. Гэтэ Суарез аймар суг гарч ирдэг юм шин. За эндээс Модрич гарч ирдэг дээ. За байхгүй. За одоо Батар хэрэгтэй байна. 2022 Алорис гинэ. Уул нь Магнан байх ёстой доо. Магнан байна уу? Йоо, Мбаппе 97 гарч ирээш. Йоо, за Лорис нь авсан. За skip лч. 90 overall гинэ. Оо, Join Cup аа энэ тоглох юм байна. 93 over тай болж тоглоно гинэ. За хэдүүлээ 93 over тай болох гэж үзье. За энийг restart хийчих та. Йоо, ашгүй дээр том бичиг алга болчлоо. Оо, one digit гэж унших хаа би энийг уншиж чаддаггүй манийг. Йоо, Месси 97 over ын Месси. Гэтэ яг хуу манайхаа би Роналдод илүү дуртай шүү. Гэтэ Месси бас аймар шүү. За дахиад болдъё. Аргентин 2010 дахиад Месси гарч ирэх үү? Энийг refresh хийж. За refresh. За reroll хийж та. Хоёр энэ дээр нэг хүлэгтүүлсэн. Пүү, за энэ дээр чи Wonder Sar ч бол 8 шүү дээ. Wonder Sar Prime гүйл жилнээсэн бах та. Оо, Неймар. Йоо, Неймар Месси хоёр ч бас аймар штэ хамт байхаар. Юу Жапан, оо энэ аймар юм бах та. Сугал юм байна л та. За энд Полон л гэж орж ирээд байна да. Дахиад reroll Суарес. Йоо. Энэ чинь нөө нэг MSN гэдэг лүү? MCN Месси, Суарес, Неймар гээд Барселонад алдаг байсан үедээ. За Нуэрийг авчт юм уу? За Нуэрийг жоохон байлгаж. Бүр аймар батар гараад ирэх юм билүү. За England 2022. England 2022 орчихд нэг аймар гэж орж ирэхгүй шүү. Өө за Бразил 2026. Яа оо Неймарыг доошлаа. Винисиусыг авсан. Japan 2 Japan ерөөсөө байдгүй. Аймар гарч ирээд ихтэй ерөөсөө байхгүй. Ерөөсөө тийм аймар хүмүүс л байдаг. Энэ дээр Хааланд байхгүй юу? Refresh хийж юм уу? Хааланд байх ёстой доо. Юу Хааланд? Хааланд яаж хуу? Хааландыг яаж хуу дахиад сольж болохгүй юу? Оо ва за тэгвэл Одегард тийг авъя авъя да. Португал 2014 он Роналдо яаж авах вэ? Ёо за Пепег авъя дөө. За юу вэ Египт үү what? Үү Салах? Салах чи Египт энэ чи Египт муу юм уу? Би яаж яхан улс мулс сайн мэдэхгүй л дээ. За одоо Батар. Спен 2010 Касиллас за гэсэн юу сай юу Хави Зави гэдэг Иньеста ёо за over 94. За тэгвэл хэдүүлээ Join Cup дээр нь орчт юм уу? Хүмүүстэй үзээд дэлхийн аварга руу орж байгаа гэсэн юм байна. Миний бодлоор. Searching for an opponent гинэ. Юу за яаж шууд өгч үхэд яагаад тэр энэ чи. За round of 32 гинэ. Аа шөвгийн 32 л юм л да. За би бол нэг ч удаа тоглож байгаагүй Tech Cup дээр ямар ч цомгүй айлаа 11 удаа ялж 7 удаа хожигдсон Tech Cup дээр гинэ. Хүү. Тэгээ үед л өдөржингөө тоглолт юм шүү дээ. За манай баг бол ер нь бас эвгүй. Айлынхан юу what 105 Мбаппе юу тэгвэл 99 Зидан ш. За манайх би матч дуусаад бичлэгээ явуулъя. За тэгээ матч дууссан. За ямар ч зэн би бол ялсан. Нэг тэгээр яллаа. Бас л эвгүй үзлээ шүү. За нэг reroll хийх боломж өгч гин. За. За хэдүүлээ одоо багаа солих уу? Багаа сольж үзье. За. Шууд roll. 24 reroll хийхэд. За энэ one digit за болиул. Restart шууд хийч. German 2014 юу нүвэр Нэв энэ нүвэр л гэж ёо 101 over what 2014 он бүр prime нэсэн бах та. Ёо ямар азтай. За энийг өстэй restart лж болохгүй шүү. Энэ дээр өстэй заавал дуусгаад энүүгээр заавал тоглолтод орно. Ёо one digit за өстэй энүүгээр өстэй 90-ээс дээшээ бүх тоглогч нар чадвал Пирло а Буффон гэтээ нүрийг барахгүй л дээ. 2018 Модрич оо 96 болж штэ. Overall нь 95 Месси. Я Мессиг авах уу 94 жоохон муу ч юм. За Мессиг за reroll хийч та. Sorry Месси. Йоо, CB нь бол энэ тоглоом дээр аймар муу байд юм лээ. Гэтэ би бүр 292 CB. Олчлоо, бүр авчлаа. За, Germany 2018 Нүэр 93 over гинэ. Окей. За, Испани 2018 он гинэ. Испани гэхдээ нэг явахгүй байхаа. Испани тийм 2018 онд нэг явж байгаагүй байхаа. За. Яа, дахиад reroll хий. Португал 2014, Роналдо 95 over авна штэ. England 2022 он гинэ. Кейн, яа, Кейн ах. Яа. Гэхдээ 92 over тэл авахгүй ихтэй. Эндээс Гризман гинэ, Гризман. За, эндээс Мбаппе эсвэл Дембеле. Мбаппе ёо, 97 over Мбаппе. 96 over тэй болчлоо. Хенри хэрэггүй л дээ бас. What 14 он гинэ. У Джеймс вүү бас юм байт юм уу те? Джеймсийг сонсч ирсэн л ёо, Форлан гээд бүр яа, Джеймсийг авахгүй reroll хийсэн бол за Нико over штэ. За гайгүй гайгүй. Португал 2006 он ч байхгүй л дээ. Оо, эндээс Хааланд гарч битэрээс яа, за 86-аг авчих уу? За, нэг refresh хийж эндээс Хааланд гарч ирэх нь бол оо, Одегард гинэ. Ни Хааландыг авч чадахгүй л дээ. За, 90 over. Герман 2014. Оо, RB. Йоо, Герман 2014-өөс амар хүмүүс гарч ирсэн. Бүгдээр 90 over-оос дээш. Яа, эндээс 85-ыг авчдаг гэж за. За, энэ өстэй ямар улс вэ? Өстэй мэдэхгүй улс шүү. За. RB 85-ын Dumfries гэнэ үү? What? Fuck, Morocco. Нидерланд илүү энэ 2000 ёо Сим оо Одегард орон тавьчихдаг гэж үү? Яа, Одегардыг гаргаж болохгүй юу те. За, тэр яг уу за одоо зүгээр LB илүү нь олох гээд байгаа шүү дээ, амар LB. Үгүй, миний бүр reroll-ийн юу нь дууслаа, боломж нь дууслаа бүр. За энэ 85-ыг ёо тэр Роналдо байж идэг ш. За, overall нь 94. Яа, ёстой энэ бүр ёстой амар баг бүрцэн. Нүвэр за World Cup-т орсон. За, шууд round of за шөвгийн 36, шөвгийн 16-д бол орсон байна хэдүүлээ. Юу, би багаа солиогүй юм бах та. Юу зэрэг. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader Цэг Pro хамтарч гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа бол 4154. За, тэгээ 8000 хүртэл 53 102% chance-тэй. За, дарсаа. Үн бараг орцсон уу? Орчиж. Йоо, за шууд 4000-аас 8000 хүртэл хутгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ хоёр удаагаа үзье те. За, 2100-аас 3000, за 61% chance. За, энэ бараг орчих байхаа. Үу яа, за орсон орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаачлан AKSOSO гэдэг промо кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Upgrader зэг про-гоор үйлчлүүлээрэй. За, хэдүүлээ хоёр тэгээр ялцсан. Тэгээ нэг reroll-ын одоо боломжтой болсон. Яагаад манай баг гэхдээ байсангүй гэдэг дээр quarter final дээр орчлоо хэдүүлээ. Тэгээ манай багийг яач вэ? Харъя да. Аа да, энэ анх орсон багаар л орчт юм бах та. Аа, тийм л юм байна л да. Бас goalkeeper дээр сольж болохгүй л багаа сольж болдгоо юм байна шүү. Тэгэхээр багаа энэ гоё баг бүрдүүлж байгаа л тэгээ орохгүй болвол. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа, guys. За, тэгээ лайк болон sub аа дараад дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр bye, guys. Promise that you'll catch me.